За энэ талууд бол бас энэ засгийн газар оруулж ирж байгаа талуудад нэг зүйлийг тодруулаад өгье. За одоогийн энэ оруулж ирсэн Өвөрхангай Баянөлгий аймгийн хилэн засгийг одоо өөрчлөх энэ асуудлыг агуулгын хувьд бол дэмжиж байна. Гэхдээ энэ асуудлыг ер нь нэг мөр энэ засаг захиргаа нутагт төсрийн нэгжийн томоохон шинжилгээ хийгдэх ёстой. Үндсэн хуулийнхаа өөрчлөлтийн дагуу одоо томоохон шинжилгээ хийгдэх чинь энэтэйгээ бас хамтд нь оруулж ирэхгүй юм уу гэж сомор байгаа юм. А ер нь энэ хилийн засгийн маргаан бол одоо маш их байгаа. Ер нь нийт одоо сумд одоо 30-40% нь хилийн засгийн маргаантай юм зүйлүүд байдаг. Одоо улсын хэмжээнд одоо том асуудал болоод байгаа. За энэ бол нэлийн хідэн шалтгаантай байгаа харагдаад байна. За нэгдүгээрт нь бол энэ аймгийн төв буюу өөрөө хөгжөөд хүн амын нэгтаршил ихсээд хүн амын тав өсөлт өрч байгаатай холбогдуулаад аймгийн төвийн мал газар нутаг одоо зэрэгэлдэх сумдтайгаа одоо нийлээд ингээд хэлээд хөгжөөд байдаг. За манай хөсгөлд ч гэсэн одоо түнэл үрэн дутх сумдын газар нутгийн бас нэлээд хэсгийг хамааран одоо хэлээд хөгжиж байдаг. За Улаанбаатарын 45,000 хүнтэй одоо Монголын дөрөвдүгт том суурин болоод хөгжиж байгаа. За нэгдүгээрт нь юм багш байна. За хоёрдугаас нь энэ малын тоо толгой өссөн за энэ нутаг бэлтгэлийн ирэлт хэрэгцээ гэсэн талаар энэ хилийн цэс газар нутгийн маргаан бас нэлээд байна. За нөгөөтэйгөр энэ газар усны нэр энэ хилийн зураг энэ нэршлээсээ хамаарат бас нэлээд маргаан өсөж байна. Нэлээд маргаан өсөж байна. За түүнчлэн бас дараагийнх нь бол энэ хилийн цэсийг энэ өөрчилсөн одоо энэ хөрлийн энэ шийдвэрүүдийг бас сайн танилцуулга өгс болоод одоо тэнд ажиллаж амьдарч байсан одоо ард иргэдэд сайдас сурталчлаг өгс болоод тухайн одоо иргэд одоо нутгалж байсан газрынхаа баримжаагаар одоо асуудал танддаг. Энэ үүнээс болоод бас иргэдийн дунд ч гэсэн сум хоорондын хилийн цэсийн маргаан бас нэлээ өсөж байна. За ийм зүйлүүд бас нэлээ гарч байгаа. За Хөсгөл аймгийн хувьд бол өнгөрсөн жил бас энэ Баянзүрх сум Аруулгын сумын хооронд хилийн цэсийн маргаан гарсан. Үүнийг бол одоо газрын харилцаа гээд зөрөгцөн газрынхан өнгөрсөн жил шийдвэрлсэн. За өөрсдөө хэрэг хэмжээний өрөнд. За зарим нь бол одоо шийдвэрлэх боломжгүй асуудлуудын бол одоо их хурдаар ууж ирж байгаа гэж үзэж байгаа. За тэгэхээр энэ цаашдаа одоо энэ эдгээр асуудлуудыг нэг иж бүрэн одоо захиргааны шинжилгээ асуудалтай хамт тун оруулах зүйтэй гэж би бодож байгаа юм аа. За ер нь бол энэ маргаан бол одоо нэлийн томоохон маргаанууд үүсдэг. Өмнө одоо санаж байна. Налаах дүүрэг Эрдэнэ сумын хөрөнгө маргаан үндсүүлийн цэцтэй хүртэл одоо яригдж байсан санагдаж байна. За энэ мэдчлэн ингээд хэлийн маргаан бол одоо эцэгсэлгүй байгаад байгаа юм аа. За одоо миний асуух гэдэг бас нэг зүйл бол энэ хэлийн цэцтэй маргаантай одоо хідэн засаг захиргааны нэгж байна вэ? Энэ дотор одоо хөсгөлөөс одоо ирүүлсэн албан ёсны хүсэлт энэ маргаан шийдвэрлж өгч шаардсан зөвлөд одоо таа хүнд байна уу? Уг асуудлуудыг одоо цаашаа хэрхэн яаж иж урын шийдвэрлэхэд төлөвлөж байгаа талаар таа бүдээс асууя. За 82 дугаар микрофоны нэгээрээ. 82. За Мөнхбаатар шүүний асуултанд хариулъя. Яг таны хэлээд байгаа ийм асуудлууд яг бид нар тэр одоо тулгараад ингээд бид болох олцоогоороо буюу ерөнхий сайдаас байгуулсан ажлын хэсэг ийм хүрээнд бас шийдэд явж байгаа. Үндсэн дотор нь ингээд бүлгэлээд хуваах юм бол нэгдүгээр зарлаг тогтоолын алдаатай нэг асуудал байгаа. Энэ налаах Эрдэнэ хоёрын хоорондын асуудал. Өөрөөр хэлбэл зарлаг гаргахтаа өмнөх одоо хавсралтын хүчингүй болгоос үүсцэн ийм маргаан нэг маргаан байна. За нөгөө төгт нь болохоор нөгөө газар нутгийн нэрийн зөрүүтэй байдлаас үүсэж байгаа бас нэг тодорхой хэмжээний маргаан байна. Энийг бол бид нэр газар дээр нь одоо тодруулгуудыг хийгээд за боломжтой бол зурган дээр энэ төр өөрчлөлт оруулах нь бол ажлын хэсэг гаргаж агаад тэгээд өөрийнхөө агентлагийн хэмжээний хурал мөн шинтгэлийн хорооны хурлаар оруулаад ингээд шийдээд явж байгаа. Тогтоол шийдвэрт ямар нэгэн байдлаар зарлиг тогтоолд өөрчлөлт орохгүйгээр шийдэж байгаа нэг бол бид нэр аль болохоор шийдээд ингээд явж байгаа. Ийм одоо тодорхой хэмжээний зөрчлүүд энэ бол арилгаад явж байгаа. Дээрээс нь ойлголтын зөрүүтэй байдлаас буюу таны хэлээд байгаа энэ бол одоо бараг 90% нь байдаг аа. Одоо мал өсснөөс болоод одоо нутаг дилээд тэрнээсээ болоод одоо бэлчээрийн маргаанууд голдуу байдаг. Энэ нь бол хилийн цэсийн маргаан судлаад үзэхээр цаана хилийн цэсийн маргаан биш бэлчээрийн маргаан хотог усны маргаан энэ төр ийм нь байдаг аа. Тэгээд ийм асуудлуудыг бид нар аль болохоор шийдээд явж байгаа. За бөөнөр нь буюу одоо нэг саяны дээр үндсэн хуультай холбоотойгоор хоёр хотын асуудлууд орж ирэхэд бид нэр боломжоор нь одоо бас өмнө нь судалгаа хийгээд одоо хийгдсэн байгаа судалгаанууд дээр давхар дахин иргэдийн төлөөлөгчдөг нь хурлаас нь шийдвэрүүдийг авах гэдэг ийм ажлуудыг зохион байгуулж боломжоор нь оруулнаа. Тэгээ нөгөө энэ хилийн цэсийн маргааныг маш их
одоо өндрийг авч дээвэргэж буруу ойлголтуудыг өгөх асуудал бол өөрө өндрилттэй асуудал байдаг учраас шийдэгдсэн шат өрн дээр нь бид нэр цаашдаа шийдээд явахыг зорж байгаа. Тэрнээс одоо яг бүөөндөж байгаад оруулж ирэхээр нэг нь үлээгдээд иргэдийн урлагийн тогтоол хуучрах энэ төр ийм байдлууд үүсдэг учраас ингээд шат шатанд нь шийдээд явахыг зорж байгаа гэж ингэж ойлгож байна. За Хөвсгөл аймаг дээр хилийнсийн маргаантай асуудал байгаа. За тэр Баянзүрх гэсэн сумын одоо асуудал байсан. Тэрийг бол бид нэр зурган дээр одоо буруутаа тэмдэглэгдсэн асуудал байсан учраас шийдсэн байгаа. Шийдэд хариуг нь явуулсан байгаа. За Дэлгэр сайхан гишүүн. Дэлгэр сайхан гишүүн. Алууга нь одоо санал хураалтаар очих ус гишүүдийг хорж байна тангимдаа. Олон асуудлууд байгаа учраас үдийн хоол зохион байгуулсан. Хоол очиад бидсаад наашаа ирэх ёстой. Өрөө рүүгээ явчихад байгаа шүү. Гишүүд наашлаа шүү. Энэ цаг хоцох гэж явсан болохоос шахиц цайны цагийг алдах гэж ийм зохион байгуулаагүй шүү. За Дэлгэр сайхан гишүүн байхгүй байна ингээд.